Нийслэлийн захиргачийн ажлын албанаас нийслэлийн хог хаягдлын их зөвлөлийг энэ сарын 4-өөс эхлүүлэхээр болжээ. Энэ жилийн тухайд нийслэлийн тогтцолд хог хаягдлын удирдлагын хилтэс Улаанбаатар нэгтгэл, Монголын оюутны холбоо, залуучуудын холбоо зэрэг байгууллагуудтай хамтран нийслэлийн гудамж замталбайг угааж цэвэрлэх юм байна. Бүх нийтийн их цэвэрлэгээ гэж ярьдаг байсан. Дээр үед бид нар бүх нийтээрээ одоо гараад субботник хийгээд хотоон цэвэрлдэг байсан. Тэр сайхан уламжил байж байдаг. Тэгвэл эдгээр энэ одоо ард дэргэдийн оролцоотойгоор хотоо сайхан цэвэрлэх ажлыг бид нар 4 сарын 19-ний хүртэл 4 сарын 4-өөс 4 сарын 19-ний хүртэл зарлан явуулахаар бид нар өнөөдрийн одоо хурлыг зарлаж байгаа маа. Ер нь энэ жилийн хугацаанд энэ 4 сараас оныг дуусгах хугацаанд бид нар нийтдээ 5 удаа энэ том арга хэмжээг зохион байгуулна. 4 сарын 19-ний хүртэл, за дараад нь 5 сарын 24-ний өдөр, 6 сарын 28-ний өдөр, 10 сарын 18-ний өдөр, 12 сарын 13 гээд ингээд энэ жилийн хугацаанд нийтдээ 5 удаа бүх нийтээрээ их хотоо цэвэрлэж, одоо хотоон зүлгэд цэвэрлэж, арчиж угааж ийм ажлуудыг хийх юм байна маа. Мөн сарын 4-өөс 19-ний хооронд нийслэл худалдаа үйлчлэх эрхэлж байгаа албан байгууллага үйлчлэгээний хилцүүд байгууллага орчны 50 м газрыг цэвэрлэх шаардлагатай байгаа юм байна. За нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх худалдааны газрууд бол иргэдийн урлын тэргүүлэгчдийн одоо 61 63 дугаар тогтоолын дагуу бол нийт эзэмшлийн зам талбай тухайн байгууллагын 50 м орчмыг бол одоо бүх угаалга цэвэрлэгээнүүдийг бол хийлгэнэ. Их цэвэрлэгээний үеэр иргэдийн цэвэрлсэн хогийг хог тээвэрлэх машинаар уртсгсан цагаар зөөврлөн ачих юм байна. Ийхүү албан байгууллага аж ахуйн нэгжүүд цэвэрлэгээнд гарах өдрүүдэд иргэдийг орцныхаа болон хашааныхаа үүд хэсгийг цэвэрлэхийг албаныхаа уриалж байла. За төрийн байгууллагууд нь олон нийтийн байгууллагууд байгууллага аж ахуйн нэгжүүдийг бол бид нэр чадах чинээгээрээ бол цэвэрлэгээнд гаргадаг. Гэтэл яг ард иргэд нь гэртээ суугаад зурагтаа үзээд яг хотоо цэвэрлэх одоо өөрийнх нь гудамж, өөрийнх нь гэрийн үүдийг цэвэрлж байгаа зурагтаа үзээд сууж байгаа ийм тохиолдлыг бол гаргамааргүй байна. Тэгэхээр хэвлийх минь нэгдүгээр танд сайн уриалж өгөөрэй. Хоёрдугаар та ард иргэдэд хэлэхэд энэ Улаанбаатар хот гэдэг бол та бүдийн гэр орон юм байгаа. Таны гэрийн үүдийг өөр нэгэн хүн цэвэрлэх биш. Та өөрөө гараад гэр орноо цэвэрлээд гудамжаа цэвэрлээд явбал энэ бол таны энэ хотын төлөө оруулж байгаа хамгийн том хувь нэмэр юм шүү гэдэг хэлмээр байна.